тийм учраас би хоёр санал хэлье гэж бодсон юм аа. За нэгдүгээрт одоо бол буруутан хайдаг эсвэл би өнөөсөө уучлахгүйхийг шаарддаг тэрнээс боллоо энээс боллоо гэж яаж сандардаг цаг биш байхаа. Одоо бол хүн бүр байгуулга болгон урдаа тулсан өөр дээрээ ирсэн ачаагаа үрдэг ажиллаа хийсэн ажлынхаа үр дүнг харсан тэгээд ажлынхаа үр дүнгээ шалтгаалаад дараагийнхаа ажлыг хийдэг ийм цаг ирчээд байна гэж би харж байгаамаа. Улсын их хурл нь шаардлагатай бол хууль тогтоомжийн шинчилж янзалж баталж өгдөг. Засгийн газар нь хуулиа хэрэгжүүлдэг. Цар тахлалтай тэмцдэг. Шуурх арга хэмжээгээ авдаг. Ийм ажлаа хиймээр байна. Энэ бол улс төрчдөг юм уу? Яг одоо буруутан хайдаг цаг биш ээ. Тэр цаг ирнэ. Энэ цар тахлынхаа цаана гарах нь хамгийн чухал байна. Энтэй холбогдуулаад би Садаатар сайдад зүгээр нэг санаа хэлэхэд миний бодлоор засгийн газар улсын онцгой комисс ажлаа сайн хийж байгаа гэж би хувьдаа харж байгаа. Хүмүүс янз янзэл дүгэлттэй байгаа. Би бол хувьдаа сайн ажлаа хийж байгаа гэж харж байна. Шуурхай арга хэмжээ авч байгаа гэж харагдаж байна. Энэ дээр одоо сошиалор ч юм уу, телевиз зарааж байгаа ч юм уу, янз бүрийн шуугаан, сенсац энэ болгонд сандарч өртөж цаг алдах хэрэггүй шүү. Гол нь урдаа байгаа ажлаа хийгээд цаг тахлынхаа энэ цаг үрийг хунаад авсны дараа бидэнд хийх ажил өшөө байгаа. Одоо бол бас яаж сандрах хэрэггүй бас чухал шалтгаан бол энэ магадгүй бид нар цаг тахлын дөнгөж ихний үе шаттай нүүр тулгарч яж болно шүү. Энэ мөх хөргөлөх шунт 1 минут нэмж үгэ. Энд дээр нэг хоёр дахь санал ийм байна Судбатар сайда. Энэ дотор байрны хүүхдүүд оюутнууд хоол хүнстэйгээ золгочж байгаа юм байна. Тэгээ н Улаанбаатар хотод ялангуяа гэр хороолт сургууль дээр өдөрт нэг удаа халуун хоол иддэг өөр халуун хоол идэж чаддгүй хүүхдүүд зөндөө байгаа л да. Тэгээ энэ үед сургууль цэцэрлэг дээр хадгалагдсан хураацсан байгаа хөл хоол хүнсний бараа бүтээгдэхүүн байдаг бол тэрийг хоол хүнс болгоод энэ нэмжиг бүлгийн хүүхдүүдэд өдөрт нь халуун хоол өргөж өгж явах юм болцоо байв уу? Тэрийг судалж үзэх арга зам байна уу? Улс орнууд чинь Монгол байтгаа одоо англ хүртэл энэ арга хэмжээг авч хэрэгжүүлээд байна. Энэ хоол хүнстэй холбоотой хүүхдийн хоол хүнстэй холбоотой асуудал дээр өшөө ямар арга хэмжээ авах болохоор байна. Хүүхдийн 100,000 бол мэдээж чухал. Энэс илүү одоо өнцөг бүлгийн хүүхдүүдэд хоол хүнстэй золгуулах сая миний хэлснээс гадна өөр арга хэмжээнууд авах болцоо байна уу? За, шатар сайт хариулъя. За, бид нар тийм арга хэмжээнуудыг шатраа тавьж байна. Нийтдээ нэг Улаанбаатар хотод одоо орон гэр гэж үзэж болохоор 832 хүн байна. Тэр хүмүүсийг бол өчтөр ороо бас нэг үрчлэн гаргаад тодорхой одоо байранд авч байрлуулад бид нар сүүлийн өдрүүдэд хоол ундар хангах. Энэ бол одоо бас ажлыг хийж байна. За дүүрэг дүүргээр нь одоо энэ хоол хүнсний эмзэг бүлгийн иргэд ялангуяа хүүхдтэй холбоотой хоол хүнсний өнөөдөр судалгаа гаргаад улаан залмаа нийгэмлэг за босод одоо байгууллагуудтай хамтраад тодорхой хүнсний нэмэлт тусламж үзүүлэх энэ чиглэлүүдийг барьж ажиллаж байгаа. За дотор байрны юм та хэллээ. Бүх дотор байруудад бол бас хүнс орсон юм байдалтай байгаа. Харин зай сайдаар ахлуулсан энэ ажлын хэсэг дээр бид нар энэ бүгдийг зохион байгуулалтуудыг хийж байгаа. Цаг тухай хувьд нь одоо дүүргийн онцгой комиссартаа бас уялдаж ажиллаж байгаа. Таны санал хүлээж авч байна. За одоо алтуу гүшүүн асуулт асууж үг хэлээ.